Шүүхийн үрдсэн хилцүүлгийн шатанд бол буцаая. За яг шүүхийн шатанд бол ингээд тодорхой асуудлууд бас зайлшгүй шаардлага гардаг аа. Тэгэхээр ял завшруулахгүй тулд бас шүүхурлалтанд хойшлуулалт хийж түргэн шуурхайн асуудлыг шийдвэрлэдэг болёо гэдэг ийм байдлаар бол орулж ирж л тээ. Ер нь яг бид нэг ийм зарчмуудыг бол их буруу ойлгож ирсэн. Өнгөрсөн он жилүүдэд бол бүх шатны шүүхийн шийдвэрүүд үндсэндээ эцсийн байх ёстой гэдэг шат юм байна. Манайхан бол тэгж ойлгодгоо бүр эрүүгийн хуулийн төртол эрүүгийн эн шийдвэрт тухай хууль эднэр төр чигсэн шүүхийн эцсийн шийдвэр эднэр гэдэг энэ давад заалтах хяналтын шат гэдэг бол зүгээр тэр хянаж эргэцүү үндслэлийн талаас нь хянаж байгаа болохоос биш. Тэр одоо асуудлыг эцсийн шийдвэрлэх гээд байгаа үгэн чиглэлтэй биш. Гаргаж байгаа шүүх болгоны шийдвэр үндсэндээ эцсийн байдаг гэдэг энэ агуулга бол байгаа юм шүү дээ. Энийг бол ер нь ярихгүй байгаа. Тэгээ бид бол сая энэ шүүхийн шинэ хуулиар бол дээд шүүхийг бол тэр олон хэрэг маргааныг хүлээж авдаг нь болиулж тэр шүүх болгоны энэ ачаал бүгд рүү нь шахаж өгсөн. Бүхэн давд заалтаал бүхэн давд заалтаж шүүгөө хангаж байгаа шүү дээ. А тэгэхээр хяналтын шатдаг бол өөр гэж. Тэр энэ утгаараа үзэх юм бол ер нь шүүх гэдэг бол өөрөө асар том хариуцлага. Оо дараагийн шатны шүүх байгаа, оо дараагийн шатны шүүх байгаа гэдэг ийм формал юм бол болох чиглэл рүү одоо бид нэр явж байгаа. Тэгэхээр саяны л асуудал та ял завших үедээ гэж. Энэ дээр л тодорхой хэлэх хэрэгтэй. Одоо эн чин шүүх шатнаас тэ их хэрэг шүүнгөө буцаадаг болно гэдэг ингээ ярьчихар хүмүүс. За нөгөө мөрдөн байцаагч дутууд үлмэг юм хийгээд. За нөгөө прокурор нь тэрэнд нь хайн хандаад ч юм уу санаатайгаар тэрэн дээр нь одоо өгсч хуйлдаад ингээ шүүх рүү шидэж хаяад. Ингээд одоо шүүх нь болохоор зэрэг тэрийн за одоо ингээд ялж чадахгүй цагаатгах хэрэгтэй юм байна гэх ингээ гаргачих үедээ гэж. Гэхдээ бид нар дэлхийн улс орнуудыг харж байгаа шүү дээ. Хүн шүүхэд оролд шийдвэр гаргахад альч талууд баярлал одоо гараа өргөөл би инглээ миний тал зарах шийдэгдлээ шийдэгдэв. А манад болохоор яадггүй гэхээр шийдэгдсэн юм шиг шийдэгдээгүй юм шиг барьцаанд ингээ үлдчихдэг. Одоо кино үзэж байгаа хүмүүс ч гэсэн арддаг шин. Монголын шүүхтэр л болохоор яаж шийдсэн өөхч биш булчирхаач биш байгаад байдаг. Гадны улс орн дор болохоор ингээ жоох хүүхд тарахтал шүүхтэр шүүхч гаргасан шийдвэрийг хараал хүн. За би ингээ шийдэгдчихлээ ашгүйгээд ингээд баг асуудал нь ойлгомжтой болж байгаа байхгүй. Тэгэхээр бид мөрдөн байцаах прокурорын үйл ажиллагаанд байгаа дутагдлыг шүүхийн шатанд нь одоо шүүхийн талаас нь шахаж засч бас болно шүү дээ. Хоёр хандлага үйлчлэл шүү дээ. Эхлээд хэрэг үүртэх мөрдөн байцаах прокурорын байгууллага шинжилсний дараа дараагийн шинжилт рүү орно гэдэг бүтэхгүй шүү дээ. Ямиг дээрээс нь ч явуулж болдог, доороос нь ч явуулж болдог. Тэгэхээр энэ одоо утгаар нь би бол хэлэх гэж байгаа нэг хэрэг шүү энэ дээр бас тодорхой байх шүү. Ял завшруулахгүй байх саяны тэр тэгэхгүй бол энэ чинь мушгигдаад байгаа байхгүй юу? Одоо ч гэсэн энийг харж байгаа хүмүүс зад та сайхан шинжилгээд Монголын онцлог байгаа шүү дээ л гээд. 21-р зуунд Монголын онцлог бол дэлхийн стандарт болж олон улсын стандартад нийцэх ёстой. Монголд хүний эрх өөр байдаг. Европт өөр байдаг гэж болохгүй шүү. Хүний эрх гэдэг бол универсал ойлголт. Шүүх гэдэг бол нэг л жишгтэй байх ёстой. Монголын онцлогтой юм жишгтэй юм одоо шүүхийн тогтолцоо прокурор мөрдөн байцаах ажиллагаа байж таарахгүй шүү. Хоцрогдлоороо онцлогийг халахвчилж болохгүй. Хоцрогдлыг тэр стандартт нь тавьсан шаардлагаар шахах ёстой. Ийм учраас энэ дээр бүхэлд нь буцаахгүй байгаа гэдэг нь бол хэлэх ёстой. А зүгээр сая төсөл санаач шилжлээ. За анхан шатны тухайд бол урдсан хилцүүлэг гэхгүй гин бүрүүгийн шатнач гэсэн ярилцвал ярилцъя гэж яах шиг байна одоо учрал гүшүүнд. Гэхдээ энийгээ сайн бос бодох ёстой. Би та бүхэнд нэг слайд тараасан байгаа. Ингээд презентац бэлдээ тараасан. За энэ презентацийн та бүхэн 14 дахь утсыг нэг хараач. Энэ нөгөө шүүхээс бутсан хэрэгүүд ер нь яач ва гэж. Дахиж шүүх рүүгээ шилжсэн үү? Эсвэл бүр алга болчихоо яач вэ чүү гэдэг дээр судалгаа хийсэн. За нийтээ ингээд нэг 19-оос 2021 оны байдлаар аваад үзсэн чинь нөгөө шүүхээс буцаагдсан хэргийн 267 хэрэг хэрэгсгүй болцсон байна. Энэ юу хэлж ийн гэж? Энэ тэгээд анхан болон давд заалдах шатны шүүх 267 хүнийг хэрэг хийгээгүй байхад нь ял өгсөн байсан биз шүү дээ. 10 хэрэг дутмын нэг нь гэсэн үг шүү дээ. Энд чи айгүй өндөр тоо байгаа байхгүй. Энд чи бүр хилмэгдүүлсэн байж гэнэ шүү дээ. Тэгээд хүнийг ингэж хилмэгдүүлээд цагдаа хороод тэгээд ингээд цагаатхаад ингэсэн бол энэ төр уучлахгүй байхгүй юу? Энд чи одоо ингээд байгаад битгий юм. Энэ хэвийн зүйл үү? Нэг хүний эрх гэсэн одоо хуулиар хамгаалахын төлөө бид одоо өхөн хатан тэмцэж зүтгэх учиртай. Гэтэл энэ хуулийн байгууллагууд энэ бөмбөг шиг наашин цаашин шийддэг. Тэгээ ийм одоо
буцаадаг байдал сүйдээ яг бодит байдал дээр юу болгочиход байна вөхөр мөрдөн байцагч прокурор шүүгчийг авилгын сүлжээнд оруулчихдаг. Би нэг нийлүүлэх хуулийн маф гэж хэлээд байгаа. Хоорондоо тохиролцож бөмбөг шийддэг. За энэний хэргийг бол нэлээд чангалаад би мөрдөг шалгачихъя. Прокурор шангалдаад ингэчихэ. За энэ бол нэг ер нь нэг ийм хамжээний хөрөнгөтэй юм байлээ бүгдийг нь үзэж хагаад. Тэгээ сүйдээ бүр ийм яриа гарсан байлээ шүү. За энэнээс авах юм нь ер нь болчлоо доо. Ер нь хөрөнгө нь бол нэг иймэрхүү хөрөнгөтэй юм байсан. Энэс авах юм нь одоо авчлаа гэж. Авилга ярьж байгаа шүү би энэ хуулийн байгууллагын авилгыг ярьж. За одоо наатаха болчих идэв гэж. Тэгээ энэ буцаадаг байдал чинь өөрөө ерөөсөө энэ хүнийг ингэж хилмигдүүлдэг. Хоорондоо энэ хуулийн байгууллага одоо шийддэг. Тэгээ би хэлээд тааш энэ прокурорууд яагаад дутуу хэрэг шидээд шүүхрүүгөө шидээд байх нөхөр шүүхээсээ чиглэл авчиг шидээд байгаа. Шүүгч нь аль нэг талд ордог этгээд биш байхгүй юу? Шүүгч нь яллах талд ч орохгүй, өмгөөлөгч талд ч орохгүй. Одоо энэ шүүхээс буцаадаг байдал чи юу болгодод нөхөр шүүхийг яллахч болгочиход байгаа байхгүй юу? Чи энийг заавал нотлоод ир гэж прокурор буцаагаад байгаа байхгүй юу? Нотгохгүй байгаад шүү дээ тэр хүний чирэг. Нотгохгүй байх чинь прокуратуугаа үгсээд прокурорынхаа тал болцсон нөгөө шүүгч нь. Хараа цус байх хэвээр би даасан байх хэвээр нөгөө этгээд чи нотлоод иргээд прокуратаа даалгавар өгөө явуулж байгаа. Чи дахиад энэ энийг ингээд нотлоод ир гэж. Ийм зарчим дэлхийд байхгүй болцсон шьд. Одоо үлдс нь орсол байх шиг байна гэж байгаа. Дэлхийн бусад улсуудын одоо туршлагыг судсан. 10 жилийн өмнө одоо Азербайджан хүртэл энэсээ болчиход шьд. Таахан бодтой Стан улсууд хүртэл энэ зарчмаас татгалцчихад байна. Тийм учраас бол энэ одоо манай мөнхөргөл дараг сая орж ирж байна. Мөнхөргөл гишүүн бол ийм үг хэлсэн байгаа. 2019 оны 4 сарын 17-ны өдрийн хуульцсан байнгын орон дээр. Тэгэхээр энэ буцаадаггүй уснаар сайн тал их байна. Энийг бол хүлийн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ шүүх нотлогдсон баримтаар үнслээд цуглуулсан баримтаар үнслээд хэргийг шийдээгээд материалыг нь өгч байхад тэр хүн би энийг ерөөсөө нотсон материалаар хэрэг шийдэж чадахгүй байна. Яач ууцсан цаанаа бол нэг юм яваад байна гэд буцаагаад байгаа нь буруу гэж үзээд улсын их хурл ийм зарчмын том шинжилэл хийсэн шүү дээ. Том шинжилэл хийсэн гэж хэлсэн байгаа. Тэгэхээр энэ өөрөө том реформ бол өөрөө үр дүнгээ өгч байгаа гэдгийг сая би хэлсэн.